авилгатай тэмцэх газраас өнгөрсөн онд анх удаа Монгол улсын авилгын индексийг гаргасан. За ингээд авилгат төр болон хувийн хөвшлийн хамгийн их өртөж байгаа салбар нь уул уурхай, эрүүл мэнд, боловсрал, барилга, банкны салбар толгой зүгсэн байдаг. Үндсэндээ авилгын эсрэг хууль батлагдсанаас хойш төрийн байгууллагын авилгын асуудал цэгцэрч байгаа гэдэг. За харин хувийн хөвшлийнхний дунд энэ асуудал өнөөг хүртэл оршин тогтносоор байгаа. Монголын ажил олгогч эцсийн холбооноос мэдэгдэж байна. Яг зөвөр яг хувийн хөвшил дотор гарч байгаа авилгын асуудал авалт үүсэх юм бол үндсэндээ бас манай иргэдийн бас эдийн засгийн хэрэгжил бас хангалттайгт холбоотой юм бол нэгэнтэ баг одоо үеийн цаг хугацаанд их ашиг олох гэсэн хүсэл эрмэлзэлтэй тулгуурлаа. Тэгээд өөрийнхөө эдийн засгийн хэрэгжил хангалттай холбоотой юм бол гэж ойлгож байгаа. Түүнээс бол яг хувийн хөвшил дотор бол ямар нэгэн байдлаар үйл эсвэл төвөөр алуушаал хэтрүүд уруу сонирхол хэвэл баг байдаг. Нөгөө талаараа ерөөсөл хүн ашиг олох гэсэн шунхаа тэр сэтэл зорилготой холбоотой учраас ийм үйлдэл бол гараад байгаа гэж ойлгож байна. Гэхдээ яг засан тогтоцоонд бид нөөдөр хилчж байна, холбогдох хуулиуд судалж үзэж байна, авилгын сүүбийн конвенц үзлээ. За холбогдох судалгаа хийлээ. Энэ судалгааны дагуу бол ерөөсөө хувийн хөвшлийн байгууллага алан тушаалтны үйлдэл хуулиус үйлдэл эргүү хуулиндээ бие даасан байдлаар хуульчилж өгөө. Хувийн хөвшилтэг авилга гэдэг асуудлыг эргүү хуулинд тусгаарлан одоо яах нь гэрүүн гимтэр болж оруулж ирсэн ийм л байдалтай байна. Одоо тэгээ бид хүн хилцээд эндээс бодлогын хувь төрлөөр саналгаар тэр саналаа нэгтгээд асуудлаа чарсан улам бас гол юмдаа гэж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын авилгын эсрэг конвенцийг 2005 онд бид нэгдэж орсон, Монголс нэгдэж орсон байгаа. За энэ конвенцийн гишүүн орнууд 2009 оны 11 сард Дохот туралдаад за энэ конвенцийн ер нь хэрэгжилт ямар байгаа юм бэ? Тэрэнд үнэлгээ өгдөг юм механизмыг бий болгоё гэсэн тогтолцоо бий болгосон байна. За үүний дагуу улс орнууд 2 жил тутам өөрийн үнэлгээг авилгын эсрэг конвенцийн хэрэгжилтийг ямар байгаа вэ? Тэрийг хэрхэн хэрэгжүүлж байгаа гэсэн талаар өөрийн үнэлгээ өгдөг болж байгаа. Өнгөрсөн онд нэгдсэн үндэсний байгууллагаас авилгын эсрэг конвенцийн хэрэгжилтэнд улс орнууд өөрийн үнэлгээ хийх ажлыг зохион байгуулж эхэлсэн. За энэ ажлын хүрээнд өнгөрсөн 4-р сард тус газраас албаны шинжээч идэрч манай улсад үнэлгээ хийх талаар арга зүйн зөвлөгөө өгсөн байдаг. Үүний дагуу нэгдсэн үндэсний байгууллагын авилгын эсрэг конвенцийн хэрэгжилтийн байдлыг судлах, дотоодын хууль тогтоомжийг тус конвенцэд нийцүүлэх талаар судалгаа хийх, конвенцийн хэрэгжилтийн талаар тайлан гаргах зорилготой судлаачдын баг ажилласан байна. Авилгыг байлгадах сонирхол иргэдэд бас өөрсөнд нь байдаг гэж байна. За яагаад гэвэл тухайн иргэн ямар нэгэн аж ахуйн нэгж байгуулгаар за ажил үйлс хурдан шуурхай бүтээлхэхийн тулд мэрэгчлэлтэн за гар цайлгах маягаар бас мөнгө төлдгөө. Энийн эргээд авилгыг гаруулах бас нэгэн үндэс шалтгаан болоод байгаа гэдгийг за хувийн ажиллах өөрснөөс ярьж байгаа юм аа. Ийм асуудал байгаа учраас судалгааны тайланг суврал байдлаар хилэлцүүлэх, холбогдох авилгын эсрэг хуульд нэмэлт өөрчлөлт оруулахар болж байгаа юм байна. Өнөөдрийн босон уулзалт хэлэлцүүлэгт нийслэлд үйл ажиллагаагаа явуулж байгаа 50 орчим хувийн хөвшлийн байгууллагын төлөөлөл оролцсон. Үүнээс гарсан санал дүгнэлтийг хуулийн нэмэлтэнд тусгах юм а. Мэдээг дэлгэр цэцэг сайн заянаар бэлтгэн үргэлээ.